Итгэлийн элчин толгол. Би тэнгэр газрыг бүтээгч төгс сүчид бурхан эцэгт итгэдэг. Түүний царын ганц хүү ариун сүнсээр хэлбэржиж онгон майраас мэндэлсэн. Панти Пилатын дор зовлон идэж цавдлагдоод өхөж оршуулагдан доош аваачигдсан бидний их эзэн Есүс Христэд итгэдэг. Гурав дахь өдөр тэр үхлээс амилж тэнгэрт өргөгцөн бөгөөд төгс хүчит бурхан эцгийнхээ баруун гарын хүндэт суудалд заларсан дахин ирж үхсэн ба амьд бүх хүнийг шүүх болно. Би ариун сүнсэн ариун нэгдмэл чуулганд ариун хүмүүсийн нөхөрлөл гмийн уучлал үхлээс амьлах амьдлалтад болон мөнхийн амьдрал үүдтэй. Амен. Я минь хаалга ягас юм. Та миний хоо юу гэж тавьчих. Тэр миний итгэл номноос эний төрөө миний итгэл ном энийг нь яаж Итгэв яасан. За эний төрөө миний итгэл номны 80 дээр хувтаа ахлагч маань хэлсэн байсан тийе Есүсийг аврагч гэдэгт итгэсэн хүмүүс бурхантай зөв харилцаатай болгосныг ариун сүнс баталдаг гэж үздсэн гэж ярьсан тийм ээ. Тэгвэл өнөөдөр бид нар миний итгэл номны 81 буюу энэ баталгааг ариун сүнс бидэнд хэрхэн өгдөг вэ? Энэ талаар бүгдээрээ үздцгээе. Тэгээд үнэхээр гайхалтай. За бидний төлөөх бурхны дуусахгүй хайрын улмаас бид түүнээс ангид байхаа болсно мэддэг болсон байгаа. За өмнө нь бидний хувьд боломжгүй байсан арга замаар бид бурхныг хайрлах болсон. Заримдаа бурхны амлалтад бат итгэлтэйч заримдаа хүчтэй сэтгэл хөдлөн байх нь бивэ. Бидний зам байдал зан чанар нь Христийн зам байдал зан чанарыг харуулж эхэлдэг байгаа. Амен. Амен. Тэгэд бид Есүс Христэд ирсэн цаг мөчөөс бидний сэтгэл бас цэвэрлэгдэх ёстой болдог байгаа. Тэр ариун эцэг учраас бид үнэхээр итгэсэн тэр даруйдаа гим нүглээсээ амжилтчдгүй гэвэл үгүй. Бид цэвэрлэгдэх ёстой болдог. Бид гимч сан чанараа оргсон боловч дахин гим нүгэл үйлдвэл бид гимших хэрэгтэй болдог гэж сануулдаг байгаа. Үнэхээр бид гимслэр гим нүглээсээ цэвэрлэгдэх болно. Ингийн тулд бид Есүс Христээр ирж цэвэрлэгдэх хэрэгтэй. За үнэн зүрхээр Бурханд ойртон очиход бидний үйлцэн гим нүгэл болон гимч сан чанарууд саад болдог. Учир нь Бурхан бол төгс ариун. Бурхан учир түүний хүүгийн бидний төлөөх эвлэрүүллийн хүчээр бурхантай ойртох боломжтой болсон байна. Тэгээ Есүс Христ үнэхээр түүнлөө хандснаас бол бид гайхалтайгаар энэ өөрчлөлтүүдийг авахыг ариун сүнс бидэнд замчилж эвлэрүүллийг бас өгсөн байгаа тийм ээ. За бидний хувьд Есүс Христэд итгэснээр батлан усан баптизмыг хүртдэг байгаа. Та хизээ ариун сүнсээр батлагдсан бэ? Тэгээ үнэхээр хүн бүр гайхалтайгаар ариун сүнсний Есүс Христэд итгэснээр эргэж гойлтгүй та шийдвэр гаргасан бол тэгээд ариун сүнсний баталгааг авдаг байгаа. За миний хувьд 93 онд би эргэж буцалтгүй Есүс Христэд итгэх болсноор усан баталгаа баптизм хүртсэн байдаг. Тэр цагаас эхлэн гим нүгэл үйлдэхэ болсноо гэвэл үгүй. Бид санаатай болон санамсаргүйгээр гим үйлддэг байгаа. Харин энэ гим нүгэл үйлдэх нь буруу гэдгийг мэддэг болсон учраас бид гимшиж Есүс Христээр ирж уучлалыг хүсдэг болсон байгаа. За Есүс Христээр
9 цаг мөчөөс бид буцар за Библийн дагуу сутр дээр Еврей 10-ын 22-аас 23 дээр юу гэж байна? Буцар мөс чанараас цэвэрлэгдхийн тулд өөрсдийн зүрхэндээ цацууж биеэ ариун усаар угаалган үнэн зүрхээрээ ойртон очисгоё. Өөрсдийн найдварын хүлэн зөвшөөрлөө говьлтгүй бат баримталцгаая. Учир нь амлагч нь итгэмчд билээ гэсэн. Амен. Тэгээ үнэхээр бид тэр даруйдаа гин зан чанараа хийхгүй бол тэр өлсөж өгдөг байгаа тийм гим нүглүүдээ өсгөж өхүүлдэг, царцуулдаг байгаа. За үүнийг батлан бид ариун усаар угаалган бурхантай үнэн зөрхөөрөө ойртохыг хүсдэг болсон байгаа. За өөрсдийн найдварыг бас бурхан дээр тавьж гайхалтайгаар тэр итгэлээ говьлтгүй бат байлгахын төлөө тэр бидэнд тушаалуудыг амласан сахисан тэр гайхалтай итгэмчд бурхан руугаа хандах тэр зүрх сэтгэл бидэнд суудаг байгаа. За энэ нь ариун сүнсний бидэнд өгсөн баталгаанууд явагдаад байгаа. За би урд нь махан биеийн хүслээр махан бие амьдралаар юу дуртайгаа үйлдэн гим нүгэл дотор маш зовлонтой амьдарч байсан. Харин Есүс Христд ирсэн тэр цаг мөчөөс тэр ариун бурхантай харьцах боломжийг Есүс Христийн энэ гүүр болон бидний төлөө зуучлан залбирх ариун сүнсний хүчээр бид ариун амьдралаар ариусан бурхантай ойртох түүний амлалт тушаалуудыг дагах хүчийг авдаг байгаа. За учир нь Есүс Христгүйгээр бид тэр төгс ариун бурхан руу ойртох ямар ч боломжгүй. Учир нь бурхан маань төгс ариун бурхан. Харин Есүс 100% хүн, 100% бурхан учраас Есүс Христээр түүний тэр бидний гмийн нүглийн төлөөх золиосоор дамжин бид Есүс Христээр ирж гимшлэр гимшин уучлалыг аван бурханд ойртох боломжтой болсон байна. Тэгээд энэ махан биеийн хүслээс татгалзан гайхалтайгаар Есүс Христийн үгээр алхах хідэж бидний төрлөх гинт зан чанар маань биднийг бас бурханаас холдуулдаг, зай бариулдаг. Энэ цаг мөчид бид бурхантай ойртоход үнхээр хэцүү. Яг энэ хэцүү цаг мөчид бидний ариун сүнс бидний дотроос хурц үйлчлэхгүй дарсан. За бүгдээрээ тэгвэл дараачийн 2 дугаар Коринт 3-ын 3-аас 5-ыг үзье. За та нар бол бидний үйлчлэлээр Христийн захиа хэмээн танигдсан билээ. Энэхүү захиа бэхээр бус, харин амьд Бурхны сүнсээр чулуун самбарт бус, харин махан биеийн зүрхний самбарт бичигдсэн юм аа. Бидэнд Христээр дамжуулан Бурхан тандах тийм бат итгэл байдаа гэсэн. Амен. Заримдаа бид гимээс болж бурхнаасаа цай авдаг. За яг тэр үед биднийг ингээ бурхан руу хандан залбирахад үг орж ирэхгүй бас магтаал хүндгэл өрөхөд сад гарч ирдэг. Энийг энэ ариун сүнсний тэр баталгаа харуулдаг ба. Энийг итгэх жахан зүс бид бүгд мэддэг те бурханаас зайтай хит тоноход сүнсээр унан доройтох тэр цаг мөчид бурхан руу хандахад бидэнд үнэхээр маш хэцүү болж ирдэг. За миний хувьд бол бас яг адилхан тэр хэцүү цаг мөчид яадаг вэ гэхээр Есүс Христээр чин сэтгэлээсээ гимшиж ирэм мөн залбирал орж ирэхгүй бол яг нөгөө ихэсний маань заасан бидэнд заасан гуйлт байдаг Матай 6-гийн 9-10-ыг би байх залбирдаг. Яадаг вэ? Үнэхээр махан биемийн сул дорой би өөрөө сул дорой учраас хүчгүй учраас тэр гайхалтай их эзэнлүү залбирах тэр хүчээр би Есүс дээр дамжин авдаг гэдгийг одоо мэддэг болсон учраас ихэсний заасан гуйлтыг гуйхад тэр үнэхээр маш сайн тусалдаг байгаа. Заримдаа бид дотоод зүрх сэтгэлдээ гимнүглийг бодол оюун ухаантай гимнүглийг тээхэд бидэнд үнэхээр тэр бурхны ариун сүнсний чиглүүлсэн тэр үгнүүд орж ирдэг. Яг энэ цаг мөчид маш хэцүү байдаг те. Зүрх сэтгэл минь хаагтмал юм шиг ямар нэгэн магтаал хүндэтгэл байхгүй энэ мөчид бид үнэхээр
хэцүү болж ирдэг ба. Харин та бат итгэлтэй байгаад Христийн энэ бидэнд ихэсний маань бидэнд цусаар бичсэн захаа байгаа гэж энэ захаанд бидний цэсний самбарт бичигдсэн юма гэж хүлээн зөвшөөрөх юм бол танд бурхан тандах тийм бат итгэл бий болж ирдэг байгаа. За энэ бүгдийг бид ямар нэг юмыг өөрсдөөсөө гаргадаг юм шиг шаардаж чадахгүй. Харин бидний чадвар бурханаас ирдэг юм аа, гардаг юм аа гэдгийн баталгаа бол энэ байгаад байгаа. Тэгээд ариун сүнс бидэнд тусалдаг. Тэр эдгээр энэ гайхалтай зүйлүүдээр бидэнд энэ баталгааг өгдөг байх юм. Хэрвээ та Христэд үнээр итгэдэг бол чин сэтгэлээсээ цэвэрлэгдэх ёстой. Бид гим нүглээсээ салах ёстой. Бодол санаа хийгээ зүрх сэтгэлээ цэвэр ариунаар хадгалах, хамгаалах ёстой. Ингийн тул зөвхөн Бурхан эзэн л үгэ ойрцнаар л чадна. Ягтвэл Бурханаас эдгээр бүх чадварууд гардаг юм аа. Ариун сүнс бидэнд энэ гайхалтай баталгаануудыг өгдөг юм байна. Түүнээс би сайн да, би мундаг да, би Бурханы би эмэлтэй цаг нөхцөөж мундаг да би ингэж Бурхантай ойртдаг юм байна. Үнэхээр ариун сүнсний хүчээр тэр Бурханаас эдгээр гайхалтай энэ баталгааг бидэнд гаргаж ирдэг юм байна. Тэгээд заримдаа Бурханаас бид гэм нүглээ тусгаарлахтаас гадна заримдаа бид завгүй амьдралын янз бүрийн сатаны тэр төлөвлөгөөнд бид орцсон явж байдаг. Өөрийн мэдлгүй орцсон явж байдаг. Яана би ийм чухал ажилтай миний гэр бүл ийм ажил ийм асуудал гарлаа. Ингээ Бурханаа дандаа арт тавиад ирэхээр хоцорсоор хоцорсон Бурханаас зайгаа аваад холцсаар байдаг. Энийг итгэж чахан дүүсэм маш сайн ойлгож сэрэмжтэйгээр Бурхантайгаа залбирлаар үргэлж түнтэй дотно ойр татна байж чадвал тэр гайхалтай ур чадвар Бурханаас гардаг юм байна. Тэр ур чадвар бидний доторх ариун сүнсээр дамжин биднээс бас илрэх боломжтой. Бид ч гэсэн яг Христийн энэ гайхалтай зан чанаруудыг дуурайж эхэлдэг байгаа тийм. Заримдаа бусдын үнэн худал гурмагтай эвлэрдэггүй. Үннийг шууд хэлэх энэ боломжуудыг бидэнд үнэхээр ариун сүнс бидэнд гаргаж өгдөг. Заримдаа бид өөртөө сүнсээр үнэхээр хүчрэхэж юм бол бас итгээд зан төлөвүүдийг гаргадаг тийм. Оо баяр хөөртэйгээр Бурханд магтаал үнтгэлийг өргөх заримдаа бидний төлөөх тэр Бурхны хайрыг улмаас бид түүнес ангид байхаа болсноо мэддэг болсон байгаа. Тэр үргэлж хайрласаар л байдаг. Би гэм нүгэл дотор унсанч Бурхан надаас хайраа авдгүй. Тэр хайрласаар л байдаг. Харин та шин сэтгэлээсээ Бурхан руу хандх юм бол тэр биднийг уучлаад эргээд тэр гайхалтайгаар биднийг уучладаг байгаа. За өмнө бидний хувь боломжгүй байсан арга замаар бид Бурханыг хайрлах болсон. Хэрвээ Бурханд итгэдэггүй байх үеийн биний Бурханыг хайрлах хайр маань болохоор ямар нэгэн хиймэл шүтээний өмнө зуул лаа өргөх, зуул арц хүж өргөх, уугуулах тэгээ энэ мэтэр би Бурханыг хайрлаж гин гэж боддог байсан бол энэ нь тэс өөр бол бас хувирсан байдаг. Одоо бидний Бурханыг хайрлах хайр маань яг Христтэй адилхан бусдыг уучлах, бусдыг хайрлах мөн зүрх сэтгэлээсээ ингээд өөрийн эрэхгүй Бурханд магтаал үнтгэлийг өргөн дуулмаар залбирмаар болдог байгаа. Энэ арга замаар бидний Бурханыг хайрлах болсон бас энэ ариун сүнсний бидэнд өгдөг энэ баталгаа байгаа даа тийм. За заримдаа Бурханы амлалтад бат итгэлтэй заримдаа хүчтэй сэтгэл хөдлөн байх нь би. Сэтгэл хөдлөл тэгэд Христийн энэ цан чанарыг яг даган дуурайснаас болж заримдаа хин нэгэн зовсон, ядарсан тийм хүмүүсүүдэд хурц очиж үйлчлэх нь зөв юм аа. Заримдаа тэтгэр хүмүүсүүдийг үнэхээр зүрх сэтгэлээсээ өрөвдөн хайрлан би юу хийж чадах вэ? Надад миний зүгээс туслах ямар тусламж байна? Энэ бүгдээр хайрлахыг хичээдэг байгаа. Хурц үйлчлэхийг хичээдэг байгаа. Үнэхээр
надад материалын зүйл өгөх зүйл байхгүй байсан ч би Христийн тэр надад гайхалтайгаар ивэл нэгүүлсэл болгож өгсөн тэр гайхалтай ариун сүнсний бэлэг авьяасаар түүний төлөө залбирч өгдөг. Энэ байдал маань хүртэл бид өөрсөлдөгцнийг харуулдаг. Ариун сүнсний баталгаа хэрхэн бидэнд өгсөн бэ гэдгийг үүгээр бас бид баталж харж болдог байгаа. Бид урд нь хин нэгний төлөө тэг залбирч байгаагүй байсан бол өнөөдөр бид бусдын төлөө залбирдаг, бусдыг хайрладаг, бусдыг уучладаг, бусдад туслах эдгээр зан чанарууд нь Христийн зан байдал, зан чанарыг харуулж эхэлдэг байгаа. Энэ мэтээр бид үнэхээр өөрчлөлтийг авдаг. Ариун сүнсээ батлагдсан тэр цаг мөчөөс бидний зан байдал, зан чанар маань хүртэл өөрчлөгдөж эхэлдэг байгаа. Ингэснээр гимнүглээс өхүүлж бид цэвэрлэгдэн гайхалтайгаар бурхны тэр ариун сүнсний зааврын бурхны заавар тусламжийн дагуу бид өөрчлөлтийг авч эхэлдэг байна. Эдгээр бүх чанарууд нь бурхнаас ирдэг юм аа. Энэ бурхны гайхалтай хүч чадал юм аа гэдгийг мэдэрдэг болсон байгаа. Тэгээ энэ баталгааг ариун сүнс бидэнд ийм байдлаар өгдөг юм байна. Заримдаа бид бурхнаас холдох тэр цаг мөчид ч гэсэн бид холдож чадахгүй болсноо мэддэг байгаа тийм. Яагад гэвэл түүний тэр хайр агуу хайрыг өгүүлдэг байгаа. Оо намайг хин чиш байхад намайг зовлон зүдгүүр дотор төөрч бодилж замаа олохгүй явхад үнэхээр тэр гайхалтайгаар намайг сонгож авч өнөөдрийн энэ өндөрлөх түүртэл намайг хайраар дагуулсныг үргэлж ариун сүнс надад сануулдаг. Яагад гэвэл түүнд магтаал хүндэтгэл талархал бүх зүйл нь бурхнаас юм а гэдгийг сануулдаг байгаа. Энэ нь ариун сүнс бидэнд тэр баталгааг хэрхэн өгдөг вэ гэдгийн баталгаа нь энэ байгаа. Тиймээс бид өөрчлөлтийг харах юм бол Христийн зам байдал, Христийн зан чанаруудыг харуулж эхлэх нь зөв юм байна. Хэрвээ та өнөөдөр эдгээр зан чанаруудыг гаргаж эхлэхгүй байгаа бол чин сэтгэлээсээ тэр бурхны гайхалтай хүмүүсүүдийг хэрхэн хайрлах, хэрхэн ямар арга замаар бурханд би хайр харуулах вэ гэдгээ бодох юм бол үнэхээр бурхны хүссэн түүний амлал тушаалуудыг сахин чухал юм а гэдгийг ариун сүнс бидэнд бас сануулж өгдөг байгаа. Магадгүй ариун сүнсний үгийг дагахгүй бол бид махан биеийн хүсэл рүүгээ эргэх ийм боломжийг маш их хурдан авдаг байгаа. Яг тэгвэл бурхны үгийг дагаагүйгээсээ бид дандаа махан биеийн хүсэл өөрийн уруу татлагыг ярим муу бүгдийг дагаад алхах. Баруун зүүн хоёр замын алийг сонгох вэ? Сонголт нь угаасаа та бидэнд байдаг. Тийм учраас ариун замаар, ариун байдлаар бид өөрчлөлтийг аван бурхныг итгэл дээр бат зогсон зөв алхмыг хийгээд алхах нь юм бол бурхны арга замаар бид бурхныг хайрлах тэр зүрх сэтгэлийг суулгадаг байгаа. Зүрх сэтгэл маань бурхныг хайрласнаар магтаал хүндэтгэл залбирлаар түүнтэй өдөр бүр ойр дотн байснаар бид өөрчлөлтийг авдаг байгаа. Хэрвээ бид өөрчлөлтийг авахгүй байгаа бол таны зүрх сэтгэл болгоомжтой байхыг сануулж байгаа. Яг тэгвэл би заримдаа махан биеийн үсэл, заримдаа сүнсний амьдралаар амьдраад явдгийн байна гэдгийг олж харж байна. Ихэнх тохиолдолд бид махан биеийн үслийг дагаад бурханаас зай авчаад гим нүгэл гимслэр бурхан дээр Есүс дээр ирэхгүй байгаа тохиолдолд бид бурханаас улам холдсоор улам сүнсээр унсаар байх болдог. Харин энэ бүгдийг ариун сүнс бидэнд сануулж гаргадгийн баталгаа нь тэр бурханаас холдсон даруйд залбирлаар магтаал хүндлэр ойртож чадахгүй болсныг энэ баталж харуулж өгдөг байгаа. Та бүгдийг би бас итгэлтэй байна. Бурхан руу залбирэн тэр залбирлын хариу авахд бид ямар их сэтгэл хөдлөн баяр хөөртэйгээр өөрийн ирэхгүй бурханыг магтан дуулах, өөрийн ирэхгүй түнлөө талархаж залбирах энэ бүгд илэрдэг. Тэгээ энэ сэтгэл хөдлөлийн энэ баталгаа нь хүртэл үнэхээр ариун сүнс бидэнд хэрхэн энэ гайхалтай баталгаануудыг өгснө харуулдаг байгаа. Та бүгд гайхалтайгаар тэр бурхны амлалтанд итгэх тийм
баттай заримдаа бид бурхны амлалтыг тушаалуудыг сахиагүйгээс болж бид өөрийнхөө сүнсэнд янз бүрийн өвчлөл янз бүрийн сул дорой байдлыг авдаг байгаа. Тийм учраас болгоомжтой байж өдөр бүр бурхан эцэг рүүгээ залбирэн Есүс Христ рүү ирж өдөр бүр бид гмийн уучлалт гуйх болдог ба. Магадгүй би ч гэм хийгээгүй гэж бодож байгаа бол үгүй бидний зөвхөн нэг минут дотор бидний бодол санаанд үргэлж гмийн үр сууж идэг. Тиймээс маш их санаа сэрэмжтэйгээр хамгаалтгүйж үр хөөхөд ахトゥ төрөл төрөсөд итгэлч ахын дүүсийнхаа дээр ч гэсэн бид бурхны тэр гайхалтай хайрыг харуулах юм бол үнэхээр та тэдний төлөө залбирахаас өөр аргагүй тэдний төлөө залбирч тэднийг бас тэр гим нүглээс нь хамгаалах гим нүглээс нь эргүүлж бурхан руу хандуулах энэ үйлчлэл маань үнэхээр төгс төгөлдөр болж бурхныг тэр хайрлах хайраа харуулах бас боломжтой байгаад байгаа. Тэгээд бүгдээрээ шин сэтгэлээсээ бурхан эцэг рүүгээ ханддаг бай гимшдэг бай Алуун сүнсний бидэнд сануулж байгаа баталгаа бол ерөөсөө энэ байгаа. Гимт сан чанараасаа холдох. Тэгээд гайхалтайгаа их эзний. Тэг их эзний бидэнд өгсөн тэр гайхалтай ариун сүнсний хүч чадлуудыг баталгааг амьдралдаа хэрэгжүүлэн мөрдөж таньж мэдэж бас ухаарсныхаа хэрээр амьдралдаа хэрэгжүүлэх нь чухал юм байна. Бие биенээ барьж басах нь чухал юм байна. Бие биенийхээ төлөө бурхны тэр гайхалтай хайрыг бас харуулах нь чухал юм байна. Бие биендээ туслах нь хамгийн одоо чухал зүйл нь тэр байгаад байгаа юм аа. Заримдаа бурхны амлалтад бид итгэлтэй, заримдаа хүчтэй сэтгэл хөдлөн тэр хөдөлгөлийг гарах явдал зөндөө байдаг. Энэ бүгдээсээ бид Христтэй адилхан болсны баталгааг ариун сүнс бидэнд өгд юм байна. Тийм учраас бүгдээрээ өдөр бүр Есүс Христтэй адилхан болохын төлөө гинт зан чанараа орхин цэвэрлэгдхийн төлөө залбирлаар бурхны хүчээр өөрчлөлт шинжилтийг аваасай гэж би та бүдээ сүсчин. Тэгээ бүгдээрээ их эзэн лүгэ хамтан залбирцгаая. Чин сэтгэлээсээ бурхан руу хандхад бидний тэр хүчийг өгдөг. Бид өөрсдийн хүчээр өөрчлөгдөх ямар ч боломжгүй. Бид өөрсдийн хүчээр аврагдах ямар ч боломжгүй. Тийм учраас гайхалтай их эзэн Есүс Христ бидний зам гүүр болгож тэр ариун бурханд зуучилдаг, эдрүүлгийг өгдөг. Есүс Христээр ижиж бид гимшлээд уучлалт, өөрчлөлтийг авах болно, цэвэрлэгдэх болно, гмийг өхүүлэх болно. Тийм учраас та бүгдийг би итгэлтэй бат байж гайхалтайгаар шинжилт өөрчлөлтийг аваасай, бодол санаагаа зөвхт байлгаасай, хэн нэг нэг бүү гомдоогоос хэн нэг нь бүү гомдож алхаасай. Энэ бүгд нь Христийн зан чанар биш юм а. Тийм учраас бүгдээрээ Христийн зан чанар зам байдлыг харуулахыг бусдаа дагуулахыг Христийн гэрлийг тусахыг чин сэтгэлээсээ хүсэж байна. Тэгээ бүгдээрээ залбираа.